Л хэвээр. Гэхдээ гоё л хөөрхөн л юм шүү дээ. Тэ. Студ л юм шүү дээ. Гэрээ. Гоё студ л байна. Тэгээд хүмүүс ихэвчлэн тэгээд л болчихсон яг студ хэрэгтэй юм. Студ гэл хэлчихээд асуудал. Аа мөг газар ирж дараа нь харуулсан шүү дээ. Тийм тий. Миний яг нэг одоо юу яаж байгаа юм маань ингээд том биш, зүгээр ингээ яг иймэрхүү хэмжээтэй нэг хэсэг шивээс энэ ч нэ одоо нэг ч юм уу. Тэнгүүт л яг жижигхэн жижигхэн гоё ингээд шивээсүүд байдаг шүү дээ. Тиймэрхүү шивээс ингээд энийг багшсан байна шүү дээ. Зааж байгаа. Машин авч явж байгаа. Харин тэд нартай өрсөлдөх. Одоо ингээд нэг хэсэг Квисаа ингээд бүгд хулгайч гээл ингээд дуулж байгаа хүн болгон тэгээд хэлдэг байсан шүү дээ. А энэ хулгайлаа, энэ лавлаа. Гоё нөө. Гоё. Кофе шоптой. За раунд 2. Ерөөсөө гол нь ер нь бол бараг урсахгүй юм шавартай байсан байхгүй юу? Шалбааг шиг болчихсон байсан. Тэгээд хүмүүсийг нь гол зөндөө ингээ ууланд авирнаа. Тэгээд одоо чи гэдэг уулнаас би бол одоо ингээ буулаа. Тэгээ оргил руу авиралт хийхээр болно. За тэгээд нэг өдөр одоо энтэйгээ болохоор юм байлээ. Тэгээ яагаад гэвэл ганцаараа тэр аймшигтай цаг агаар руу хүн ингээ аврахаа. Хоёр сая шивээс илтгэж эхэллээ. Сэтгэл ямар вэ? Гоё байлаа. Гоё тий. Яг бид хоёр Вьетнамд байхдаа ер нь хийе гэж бодож исэн шивээснүүдээ яг аймар боломжийн үнээр тэгээд аягүй гоё үнээр илгэсэн тий. Тэгээд аймар сэтгэл ханамж өндөр байна. Тэгээ энд дээр Инстаграмыг оруулчихъя, та энэ хэрвээ шивээс хийх сонирхолтой хүмүүс байвал холбогдоод хийгээрэй. Тэгээд бид хоёр өнөөдөр хамт амраад шивээсээ илгэж одоо хоол идэх гээд байж байна. Хоолоо идчихээд баяртай ярьж утас чаа бэлгэлээ юм. Bye. Bye bye.